За баярлалаа. Би нэг хоёр зүйлийг хэлэх гэсэн юм аа. Хэдийгээр одоо хэлцэж байгаа асуудалтай шууд холбоотой биш ч гэсэн улсын хурлд хандаад хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эцэг эхчүүдийн төлөөлөл өөр хүүхдтэйгээ нордны гадаа байна л да. Дөрөв нь бүр хонсон. Тэгэхээр энэ асуудлыг бол их хурлтаа шууд холбож үзнэ гэхээс илүүтэй би салбарын чиглэлийн ажил гэж ингэж ойлгоод байна. Өнөөдөр Монгол улсад бол нэг 60-ад орноос 6,000 төрлийн им авдгийм аа. Тэгээ ер нь 80% одоо гаднаас хамааралтай гэсэн үг. Тэгээ эдгээр эцэг эхчүүдийн хүсэж байгаа зүйл бол хөгжлийн бэрхшээлтэй, за сайжилттай, уналт таталттай хүүхдүүдтэй эцэг эхчүүд эдгээр хүүхдүүдийн хэрэгэлдэг 29 төрлийн им тасалдсан тухай энэ гомдлыг бол ингээд тавьж байна. За би бол одоо их хурлын дарагдаа заагаад байх зүйл алга. Тэгтээ зандан шатар дарга ямар ч үсэн энэ их хурлын энэ дээрээс дорч хонд гүшүүнэ. Дорч хонд гүшүүн. Их хурлын энэ дээрээс ер нь эрүүл мэндийн одоо яамд чиглэл өгөөд энэ 29 төрлийн хөгжлийн бэрхшээлтэй тэр дундаа сайжилттай, уналттай, таталттай, булчингийн сулралтай хүүхдүүдийн эмийн хангамжийн талаар яаралтай чиглэл өгөхгүй бол одоо ийм хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдтэй эцэг эхчүүд ордны гадаа хоноод байгаа учраас бид бол энэ асуудлыг бол одоо хэдийгээр хэлж байгаа асуудалтай шууд хамааралгүй ч гэсэн анхаарал тавих ёстой гэдгийг хэлэх гэсэн юм аа. Тэгээд их хурлын дарга маань энэ дээр илүүтэй анхаарал хандуулж тэгээ чиглэл өргөгнө гэж нэгдүгээрт хүсэж байна. За хоёрдугаарт өнөөдрийн яг одоо хэлсэж байгаа хуультай шууд бусаар хамааралтай зүйлийг би бас хэлэх гэсэн юм аа. Мөн л барилгын салбарынхан ордны гадаа байна. Энд хэдийгээр барилга хот байгуулалтын яамныхан байхгүй байгаа ч гэсэн манай сангийн яамны төлөөллүүд байж байна. Барилгачтай уулзж байхад бол сангийн яам энэ асуудал шууд хамааралтай байгаа юм байна. COVID-19-ийн улмаас 2 жил гарвь ер нь барилгын төдийгүй бүх салбарууд үйл ажиллагаагаа явуулж чадаагүй. За энэ хооронд бол өрн хэрэглээний бараа бүтээгдэхүүн тэр дундаа барилгын материалын үн хэрхэн яаж өсснийг та бид мэдэж байгаа. Ер нь өсөлт нь 80% байгаа. Гэтэл энэ өсөлтийг тооцохгүйгээр та нар улсын төсвийн хөрөнгө оруулалтаар бүтээн байгуулалт ажил хийж байгаа бол тэгээ тухайн үед одоо хичнээн хэмжээний хөрөнгөөр зарлагдсан тэр төвшөнд нь хий гэдэг ийм асуудлыг барилга хот байгуулалтын яам тавьж байгаа юм байна. Барилга хот байгуулалтын яам энийгээ хэлэхдээ юу сангийн яам асуудалд ингэж хандаж байгаа гэж хэлж байгаа юм байна. Гэхдээ тэгэхээр энэ үнийн үсэлтэй холбоотойгоор яагаад бид нэ магадлан хийхгүй байна вэ? Уг нь бол энэ засгийн газрын улсын хурлын тогтоол гарсан юм байна зандан шатар дарга. 2021 оны 11-р сарын 12-нд улсын хурл тогтоол гаргаад энэ нь одоо хэрэгжиж явж байгаа юм байна. Энэ улсын хурлаас одоо бидний гаргасан тогтоол дээр улсын төсвийн хөрөнгөөр санхүүжих төсөл арга хэмжээ барилга байгууламжийн төсөвт өртөгт магадл хийх ажлыг холбогдох хууль тогтоомжийн хүрээнд зохион байгуулж холбогдох саналаа 22 оны 7-р сарын 1-ний өдөр улсын хурлд танилцуулах гэдэг ийм тогтоолыг улсын хурл энийг цаг үеийн мэдрээд гаргаад ингээ өгсөн байна. А гэтэл өмнөх онуудын бүтээн байгуулалтуудаа хийгээгүй байж дахиад шинэ оны бүтээн байгуулалт тавьсан байж байгаа. Энэ асуудлыг ер нь хэрхэн яаж сангийн яам одоо энэ худалдаа авах ажиллагааны газар зохион байгуулах гэж байгаа юм бэ? Энэ улсын төсвийн хөрөнгөөр хэрэг бүтээн байгуулалт хийж байгаа бол тэр та нар алдагдaltaй байна уу, ашигтай байна уу хамаагүй дуугаа гүйцэтгэх чадахгүй бол гэдэг ийм зарчим үйлчилж байгаа юм уу? Ингэж болох юм уу Монголын төр аж ахуйн нэгжүүдэд ингэж хандаж? Энэ хүмүүс чинь цалингаа тавьж чадхаа болсон байна. Одоо хэлж байгаа зүйл нь ерөөсөө шийдвэр гарах нь гарсан. А тэгвэл зөвхөн барилгын материалын үнийн зөрүүндээр магадлал хийгээд за бусад тэр тээвэр, цалин, борлуулалт гэдэг маш олон тоног төхөөрөмж, машин техник гэдэг Заахан бодороо